Би зөвөр энэ дээр зөрөлдөх хэрэггүй. Манай за би самдаа хэлчихэ. Манай ажлын хэсгээд энэ дээр зөрөлдөх хэрэггүй. Зөвөр нэг сая төгрөгийн албан тушаалтанд тайлан гаргаж өгөөгүй төлөө 75 сая төгрөгөөр торгуулах гэж байгаа хэрэг. Наач арай хэтэрхий хэрэг. Тэр чин тайлбарч нь гаргаж хоцорсон л байгаа ч дээ. Наач хариуцлага тооцно гэхэд тийм ангар хариуцлага гэж болохгүй ч би тэрийг хэлээд байгаа. Тийм учраас наадга нэг хүний карманыхын хэмжээнд, төрөвчнийхэн хэмжээнд, ажлынх нь хариуцлага хэмжээнд тохируулж хилдэ. Тэгээ нэг юм сэтгэлийн өөрлөөр гэж болохгүй ш. Тэгээ эн чин хов хүн штэ. Тэгэхээр энэ дээр эргээд хэдүүлээ харъя тэхүү. Тэххүү бол болохгүй наад чинь.